Орой минь төргийн үзэгчтэй Улаанбаатар 19 цаг 20 минут болж байна. TV7 телевизийн орой мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Мэдээ бол баримт, бид баримтыг баталгаажуулсан мэдээлэл. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр иргэд худгаас халуун ус авах биш, гэртээ халуун устай болохыг хүсэж байна. 2 дугаар сарын 14-ноос танхимын сургалт эхэлнэ. Хэрэгэлсэн амныхаа алдаа боож зориултын савнд хаях хэрэгтэй. Улсын хэмжээнд 38.1 мянган албан тушаалтан хувийн ашиг сонирхлын болон хөрөнгө орлогоо мэдүүлээд байна. Налах дүүрэгт гэр хорооллын худгаас халуун ус авах боломжийг бүрдүүлж цаашлаад улсын хэмжээнд нэвтрүүлэх боломжтой тухай байгаль орчин аялал жуулчлалын сайд мэдэгдээд байгаа. Тэгвэл гэр хорооллын иргэд худгаас халуун ус авах биш, гэртээ халуун устай болохыг хүсэж байгаа. Байгаль орчин аялал жуулчлалын шинэхэн сайд Бат Эрдэнэ ажлаа амгацаа 5 толгой түлших компани үйл ажиллагаатай танилцсан. Тэгвэл дараагийн танилцаж амаа олохгүй магтсан газар нь Налах дүүргийн 1-р хороонд барилах усны 4-р худаг байлаа. Тус худагт тодорхой хугацааны давтамжтайгаар нэг удаа 100 литр усыг автомат халагчаар халааж иргэдэд түгээдэг худаг. Нэг ёсондоо худгийн усаа халаагаад иргэдэд арай өндөр үнээр худалдан борлуулдаг гэсэн үг юм. Гэвч нүүлэлт нь байгаль орчны сайдын амыг ангаалгаж Налахаар тогтохгүй. Монгол орон даяар хэрэгжүүлэх гайхамшигтай шийдэл төсөл гэж магтахад хүргэсэн юм а. Уг нь иргэдийг худгаас халуун ус зөөх биш, ханаасаа халуун ус авах боломжийг бүрдүүлэх ёстойг сайд ойлгохгүй явна. Ер нь айл төр нь халуун ус байсан юм бол зүгээр хальтаа ер нь бол тийм гэр орол одоо ер нь жоохон суйрлуугаа жоохон түлжиж эхлээд тэгээд ер нь бол халуун устай ер нь айл болго халуун устай байсан зүгээр болоо гэж нэг зөөсний эргэлж бодож байна. Халуун устай байсан шүү дээ. Зөөснийгэд ороод арай дээс шүү дээ. Халуун устай. Яг гадаад очиг юм харьцуулах юм бол тэднээс шиг ингээд бүх дулааны шийдэж өгөөд гэх юм бол тэр хүмүүс нь өөртөө ядаж усмаас нь явахгүй өвлийн утан даарч халтаж онхгүй өөртөө тэгэл сангаад бүтээ чинь тэгэл тэдний усаа авчна гэж бодож байгаа. Зөөрхөн усаа гоё шийдээд өгчөөд байна шүү дээ. Заавал халуун ус мус гэдэг ахгүйгээр гоё зөөр ус гоё ядгийн шуум татчдаг юм уу юуны шиг барилгах шиг гэр хороолтоо доогуур юм шуум тэгвэл хамаагүй гэдэг ба шүү. Заавал тэгж халуун ус яваад ахаа хэрэг байхгүй. Иргэдийн үгийг та бүхэнд хүргэлээ. Иргэд халаасан усыг биш, дид бүтцийг хүсэж байна. Эрдэмтдийн хувьд ч худгаас зөөж хадгалж хэвлэж байгаа ус эрүүл ахуйн шаардлага хангахгүй байгаа тухай хэлдэг. Тэр дундаа зориултын бус савнд усыг зөөвөрлөж, хадгалж хэвлэж байгаа нь эрүүл мэндээ эрсдэлд оруулж байгаа алхам гэдгийг хэлсээр байгаа. Тэгвэл халаасан усыг зориултын бус савнд хадгалж хэрэглэвэл эрсдэл нь бүрэл өндөр болох нэ. Хуунцрын тэмдэглэгээ 1-7 хүртлээр дугаартай байгаа тийм 1970 онд Америкийн нэгдсэн улсаас эхэлж хэрэглээд одоо бол яг дэлхийн нийтийн стандартын дагуу хэрэгжилж байгаа. Хуунцар савны найрлаганд агуулгад химийн бодисоос хамаарат тусгай индекс дугаартай явж байгаа. Энд бол дандаа химийн бодисууд агуулгадна. За энд агуулгаж байгаа химийн бодисууд маань ерөнхийдөө одоо 115-аас 158 ч юм уу эсвэл 130-аас 260 градус центнерт хайлах температуртай. Тэр тухайн бодисууд маань өөрийн гэсэн хайлах цэгтэй мэдээж хайлах цэг рүүгээ очих тусмаа тэр чинь одоо урвал найрлага юмны эрчим буюу химийн урвалын одоо итгүүл нэмэгдэнэ гэсэн үг. Хуунцрын найрлаганд голчлон орж байгаа бисофенол А гэдэг бодис үл өөрөө 158-аас 159 хэмд хайлтдаг байх жишээний. Тэгэхээр бойлуураар гаргаж байгаа ус одоо нэг ямар ч байсан нэг 75-80 градусаас бол дээш байгаа бах. Тэгээд 100-аас доош гэсэн үг. Энэ бол өмнө одоо хүүтэн ус өгчээсэн хэмжээнээс бол яалтчгүй одоо хуунцар буюу гадуур агуулад манай иргэдийн хэрэглээд байгаа савны хувьд бол итвхийг нэмэгдүүлээд явчихж байгаа. Хэдийгээр хуунцрыг хийж байгаа гол үндсэн бүтээгдэхүүнүүд химийн бодисууд маань уруулд орох итвх нь устдаа уруулд орох хэмжээ нь бол харьцангуй бага ч гэсэн усны температур өсөх тусам урвалын итвх нь бол харьцангуй одоо нэмэгдэж явдаг бол судалгаа айл хийх юм бол хийгдсэн явж байна. Иргэдээ эрүүл аятай тухтай амьдруулъя гэж бодож байгаа төрийн түвшинэрийн хувьд худгаас халаасан ус түгээх их бодлын урд иргэдээ хэрхэн зориултын савнд усаа хадгалж хэрэгэлдэг болгох вэ? Бүр цаашлаад иргэдээ яаж усаа зөөж хэрэгэлдэггүй болгох вэ гэж бодох хэрэгтэй юм а. Гэтэл байгаль орчин аялал жуулчлалын сайд Бат Эрдэнэ ус халааж ахиун үнээр худалдаг худгийг Улаанбаатар, Эрдэнэтэд архан гэсэн томоохон хотуудад нэн тэргуунд нэвтрүүлж цаашлаад улсын хэмжээнд нэвтрэх боломжтой төсөл гэж харж байгаа нь харамсалтай. Шинэхэн сайд хөрсөн дээрээ буух хэрэгтэй байна. Улаанбаатар хотын гэр хороололд амьдардаг 220 мянган өрхийн халуун хүүтэн усны дид бүтэц бохирын шугамыг шийдэх ихний бодит алхам бол яагаад ч халаасан ус түгээдэг худаг биш юм а.
Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын сурлын хоцрогдлыг нөхөх арилгах цогц төлөвлөгөөний хүрээнд 21 аймгийн 42 сургуулийн 6-аас 12 дугаар ангийн 12 мянган сурагч сураад цэгийн цахим сургалтын платформыг ашиглан сурлагын хоцрогдлоо арилгаж байна. Тус цахим платформ 100 гаруй даалгаврын сантай бөгөөд 11800 хүүхдийн сурлагын төвшинг тогтоон хүүхэд нэг бүр тохирсон даалгаврыг өгч амжилттай хэрэгжиж байна. Гарааны үнэлгээнд нийт 62 мянга гаруй хүүхэд хамрагдан 7-аас 14 насны хүүхдийн 61% нь унших чадвар эзэмшсэн байдаг. Өөрөөр хэлбэл 14 хүртэлх насны 10 хүүхдийн 4 нь унших ойлгох чадвар муу байна гэсэн судалгаа гарчээ. Мөн англи хэл, түүх, физик, хим, математик, газар зүй, монгол хэл гэх мэт хичээлүүд дээр сурагчид хоцрогдолтой байгаа нь цахим хичээл сургалт муу байгаатай холбоотой гэж үзлээ. Хөдөөний хүүхдүүдийн цахим хичээлд хамрагдах байдал нь сул байгаа нь багшийн заах арга ур чадвар, багш суралцагч нарын цахим сургалтанд хэрэглэж буй программын хэрэглэх чадвар, багаар ажиллах ур чадвар, асран хамгаалагчдын тусламж гэх хүчин зүйлс нөлөөлж байна гэлээ. За тэгэхээр хичээлийн хоцрогдол гэж бид нэр ерөнхийд нь бас ярьж болохгүй. Ковидын өмнө үүссэн хоцрогдол. Ковидын өмнө. Дахиад энэ дээр нэмээд ковидын дараах хоцрогдол гэж энэ хоёр хоцрогдолд одоо манай хүүхдүүд нэлээд гүн нэрвэгдсэн байна. Нэрвэгдсэн байна. За тэгэхээр саяхан хийсэн одоо судалгаагаар Монгол улс даяар хийсэн одоо судалгаагаар за хосолсон сургалтын сөрөг талууд нь одоо юу байв гэж. За энэ дээр бол судалгааны үр дүнгээс хасгаад техник хэрэгсэл, сүлжээ, интернет нэгж дата байхгүйгээс болоод нийт одоо сургалтанд хамрагдсан хүүхдүүдийн 23 орчим хувь нь ийм асуудлууд үүссэн байна гэсэн. За багш нарын ачаал бол маш их байлаа гэж хариулсан байна. За хөдөөний хүүхдүүдийн цахим хичээлд хамрагдах хувь хэмжээ бас өндөр байлаа. Юу бага байлаа. За суралцагчдын итвэхс бол даалгавар хийхгүй байх байдал бас нөлөөлсөн байна. За ингээ хүүхдийн анхаарал төвлөрөлт бага одоо магталт ихтэй ягаад гэвэл энэ бас 5-9-ээр нөлөөлсөн юм байна. Одоо 5 хоног танхимаар хичээлээд 5 хоног гэрээрээ хичээлээд гэртээ 2 хоног амраад бүрээд ирэхээр буцаад танхимаар хичээлсэн хичээлүүдээ мартчихсан. Одоо ийм зүйлүүд бас энэ юуны үеэр анзаарэгдсэн, судалгаанд анзаарэгдсэн. За мөн агуулгын хоцрогдлуудыг нөхөх асуудлууд байна. За одоо сурагчтай ажиллах цаг бага байсан. Гэх мэтчлэнгээр ингээд энэ цахим хичээлийн сөрөг үр дүнгууд одоо ийм байлаа гэдэг нэг ийм одоо юу өгсөн байна. Хаврын улирал хичээл эхлэхэд омикрон хувилбарын дархалт бол нэлээд өсөж байгаа ийм дүр зураг бол 1-р сарын дунд үед бол ажиглагдсан. За энэ 1-р сарын одоо дунд үед хийсэн урьдчилсан прогнозыг харуулж байгаа. Ингээд урьдчилсан прогноз хийгээд үзэхээр омикрон хувилбарын одоо оргил үе бол 1-р сарын сүүл 2-р сарын ихэнх үед тохиох ийм магадлал байна. Ийм учраас хичээл сургуулийн үйл ажиллагааг бол шууд эхлүүлэх нь бол 2 сарын 7-нд эхлүүлэх нь бол тодорхой эрсдэлтэй байна. Хүүхэд цахим сургалтад идэвхтэй хамрагдах нь эцэг эхийн оролцоо чухал. Судалгаагаар 40-с доош насны эцэг эхчүүд хүүхдтэйгээ маш сайн ажилладаг бөгөөд 40-с дээш насны эцэг эхчүүд сул гих үр дүн гарчээ. 2000 орчим хүүхэд сургууль завсардах эрсдэлтэй байгаа нь цар тахлын өмнө үүссэн хоцрогдол дараах хоцрогдол нөлөөлсөн хэмээн үзжээ. Энэ хичээлээрээ яг Дараагийн мэдээ хүргэе. Та бидний нэг удаа ашиглаад хаяж буй амны хаалтанд олон төрлийн амьсгалын замаар дамжих боломжтой нэн вирус агуулгадж байдаг. Харин түүнийг ил задгай хаях нь урин дулааны улирал ирж байгаа энэ үед агаар туслалын замаар эргээд хинэгэн өвчин ах өндөр эрсдлийг үүсгэдэг. Зар дахлын үед халдварлалтыг бууруулахын тулд бид өдөр тутамдаа амны хаалтыг ашиглаж байгаа билээ. Энэ үед бидний амны хаалтын хэрэглээ эрсүүлсэж мөн түүний хог хаяглалын хэмжээж дагаад өсөж байгаа юм. Гэвч бид ашигласан амны хаалтаа зохисгүйгээр хайснаас үүдэн бусад төрлийн амьсгалын замаар халдварладаг өвчин нэмэгдэх эрсдэлтэй хэмээлээ. Ер нь бол маска зөв хайж, хогийн савндаа зөв хайж явах хэрэгтэй. Ерөнхийдөө болвол гадуур ил задгаа бол маск хаяхгүй байхад. Тэрнээс үүдэлтэй сая амьсгалын замын өвчин, томуу даст өвчин эдгээрийг бол халдварлах магадaltaй байдаг учраас маска маш сайн зөв хаях хэрэгтэй. Коронавирусын үед бол халдварлах эрсдэлтэй. Ерөнхийдөө тийм улирлын чанартай байгаа үедээ ч хүртэл маска зүүхтэй маш сайн. Бид нар ч одоо цаг тутамд маска сольж байгаа штэ. Тийм учраас ер нь ард иргэд маань ч гэсэн маска зөв хаях хэрэгтэй. Жишээ нь гэхэд нэг маска гаднаас ороод ирэхдээ уутанд чих юм уу гадаа хогийн самааванд хаяхдаа маш сайн зөв хайж явах хэрэгтэй ороогоод тий. Тэгэх юм бол цаашдаа өвчлөх магадлал ерөнхийдөө эрс багасаад байгаа шүү дээ. Урд нь ч гэсэн ямар нэгэн халдвар төвчин гарахад бол маск зүгээд маш олон өвчнийг дарсан байдаг. Тэгэхээр одоо энэ ковидын үед бол маш сайн маскал зүүцгэх хэрэгтэй. Хогоо
зөв хаях хэрэгтэй. Шинжилгээ нь өдөр тутмын болохоор эмнэлгээс гарч байгаа хог хаягдлуудыг бид нөлөөлөх нэг хог хаях тусгай өрөөнд хадгалаад элемент компанитай гэрээхийн 7 хоног болгоо ачуулдаг. 7 хоногт ойролцоогоор нэг 5-6 кг хог хаягдл цуглах. Тэрийг болохоор бидний элемент компанитай гэрээхийн ачуулдаг. Эмнэлгийн аюултай хог хаягдал тэр дундаа коронавирусын түргэн онцлогын тестийг сав баглаа бодолт хийн холбогдох мэрэгжлийн хүмүүсийн тээвэрлэлээр устгалын цэг тавьждаг. Харин иргэдийн өдөр тутамдаа ашиглаж буй амны хаалтыг тэр бүр устгалд оруулах боломжгүй юм. Тийм учраас иргэд хэрэглэсэн амны хаалтыг сайтар баглаж зориултын ууданд хийх нь зөв юм. Цагаан давааны хогийн цагт гэхэд л өдөрт дунджаар 1500-аас 2000 тонн ачаа буудаг. Эдгээр хог хаягдлыг landfill технологиор газарт булч хингээдэг юм. Харин эдгээр хог хаягдлын дунд бидний нэг удаа зүгээд хайдаг амны хаалт нь ямар сав баглаа боодолгүйгээр хаягдж байгаа юм. Амны хаалт нь зөвхөн коронавирусээс гадна олон төрлийн амьсгалын замаар дамжих өвчнөөс сэргийлэх давуу талтай. Гэвч тэдгээр вирусыг дарахаас хамгаалсан амны хаалт нь эргээд ямар ч хараа хяналтгүйгээр хаягдсаар байна. Мэдээлэл хөтөлбөртөө хамтдаа баярлалаа. Одоо та бүхэнд зарим мэдээллийг товчоор хүргэе. Малаа хариулж яваад хаднаас бууж чадахгүй болсон малчныг аюулгүй болгосон талаар онцгой байдлын байгууллагаас мэдээллээ. Тодорхойлбол Ховд аймгийн Ховд сумын нутаг Аршаант гэдэг газар нэг хүн хаднаас бууж чадахгүй тусламж хэрэгтэй байна гэсэн дуудлага 2 дугаар сарын 7-ны 14 цаг 21 минутанд ирсэн байна. Аймгийн онцгой байдлын газрын Эрийн хайх аврах ангийн албан хаагчид 25 км замыг туулан очиход малчин 32 настай эрэгтэйг 18 бог малын хамт 200 м орчим өндөртөө хаданд хашигдаж буух боломжгүй болсон байжээ. Аврагчид 1 цаг 53 минут ажиллаж тухайн иргэнийг 18 бог малын хамт хаднаас аюулгүй болгосон байна. Он гар сар 11 удаагийн мөс сүмөрсөн дуудлагаар онцгой байдлын байгууллагын албан хаагчид ажиллаж 9 иргэний амь насыг аварч автомашиныг татан гаргах ажиллагааг зохион байгуулжээ. Тухайлбал Баян-Улгийн аймгийн Цингэл сумын 8 дугаар багийн Партизан гэдэг газар Ховд голын мөсөн дээгүүр зорчиж явсан суудлын автомашин голын мөс цөмөрч суусан тухай дуудлага өчигдөр 13 цаг 18 минутанд бүртгэгдсэн байна. Дуудлагын дагуу Цингэл сумын дахь Галт төмөр унтраах аврах 71-р ангийн албан хаагчид ажиллаж Иргэн Агийн Пургон загварын автомашин, Б-гийн УАЗ 469 загварын суудлын автомашиныг татан гаргасан байна. Мөн цагуурын байгууллагаас ирүүлсэн мэдээлэлээр 2 дугаар сарын 1-ний өдрийн байдлаар манай орны ихэнх гол мөрөн нуур битүүн мөсөн бүрхүүлтэй мөсний зузаан эрчимтэй нэмэгдэж байгаа хэдий ч нуурын толио болон гол мөрний нийт уртын дагууд мөсний зузаан харилцан адилгүй 2021 оны мөн үеийн болон олон жилийн дунджаас 10-аас 50 см нэмгэн байна. Мөсний дааз хүм мал машин тэрэг явхад хангалттай хэмжээнд хүрч бэхжээгүй байгаа тул цаг хожих, зам товчлох зэрэгээр мөсөн дээгүүр явх болон авт тээвэр хийхгүй байхыг онцгой байдлын байгууллагаас анхааруулж байна. Албан тушаалтнуудын 2021 оны хувийн ашиг сонирхлын болон хөрөнгө орлогын мэдүүлэг бүртгэх хүлээн авах үйл ажиллагааг авилгатай тэмцэх газраас улсын хэмжээнд зохион байгуулалт ажиллаж байна. Хөрөнгө орлогын мэдүүлэг нь төрийн албан хаагчдын авилгаас урьдчилан сэргийлэх гол механизм юм а. Нөгөө талаас төрийн албан хаагчид ажилд орохдоо хэдий хэмжээний хөрөнгөтэй байна, ажиллаж байх хугацаанд ямар хэмжээний хөрөнгөтэй болсон. Ашиг сонирхлын зөрчилд өрсөлдөх эрсдэл байна уу гэдэгт хяналт тавин ажиллаж байгаа нь цаашлаад үндэслэлгүйгээр хөрөнгөч, авилгын гэмт хэрэг болон ашиг сонирхлын зөрчлөөс хамгаалах, урьдчилан сэргийлэх чухал хэрэгсэл юм а. Мөн иргэд олон нийтийн зүгээс төрийн албан хаагчийн хөрөнгө орлоготой холбоотой өргөдөл, гомдлыг авилгатай тэмцэх газарт ирүүлдэг байна. Тэдгээр мэдээллийн мөрөөр хяналт шалгалт явуулж хөрөнгө орлогын хууль ёсны дагуу олж авсан эсхийг тогтоон зөрчил илрээгүй тохиолдолд тухай бүрт нь гомдол гаргагчид хариу хүргүүлдэг нь төрийн албан хаагчдын нэр төрийг хамгаалах арга хэмжээ болж байгаа юм а. За авилгын эсрэг хуульд бол жил бүрийн 2 сарын 15-ны дотор одоо дээрх хуулийн үйлчлэлд хамаарах албан тушаалтнууд өмнөх оныхоо буюу одоо энэ жилийн тухайд 2021 оны хувийн ашиг сонирхлын болон хөрөнгө орлогын мэдүүлгээ мэдүүлэх үүрэгтэй байдаг байгаа. За энэ жилийн тухайд төрийн болон төрийн өмчийн хуулийн этгээд 1800 гаруй аж ахуй нэгжээ. 46.8 мянган албан тушаалтан одоо мэдүүлгээ гарах дүн гарсан байж байгаа. Үүний одоо 81.4% буюу 38.1 мянган одоо мэдүүлгээ гаргасан байна. За тэгэхээр бас 90 буюу одоо 90-с дээш хувьтай одоо мэдүүлгээ гаргаж өгсөн байгууллагууд байна л да. Жишээлбэл Сангийн яам, гадаад иргэн хариутын газар, Галийн ерөнхий газар, газар зохион байгуулалт, геодет зурагцсан газар, үндэсний статистикийн ороо, мэргэжлийн албан ерөнхий газар, шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар, онцгой байдлын ерөнхий газар, усны газар,
За мөн түүнчлэн Баян Хонгор, Говь Болтой аймагуудын иргэдийн төлөөлөгчдийн хурал, Дундгов, Хинти, Төв, Хөвсгөл, Увс аймагуудын засаг даргын тамгын газар зэрэг байгууллагууд бол 90 болон 90-с дээш хувьтай агуул. За 50 буюу 50-аас доош хувьтай бас явж байгаа байгууллагууд байна. Энд одоо шүүхийн ерөнхий зөвлөл, эрүүл мэндийн яам, төрийн худалдаа авах ажиллагааны газар, ашигт малтмал газрын засны газар, эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар, эрчим хүчний зохицуулах хороо, соёл урлагийн газар, Эрдэнэс Монгол, оюуны өмчийн газар, биеийн тамир спортын улсын ороо, Сэлэн аймгийн засаг даргын тамгын газар, Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн орол, Дархуул аймгийн засаг даргын тамгын газар зэрэг одоо байгууллагуудын албан тушаалтнууд бол 50 болон 50-аас доош хүртэл эрчтэй байна гэсэн явцтай. Хуулийн хугацаа 2 сарын 15 байгаа шүү дээ. Хүндэтгэн үзэх шалтгаангүйгээр одоо хоцорч мэдүүлсэн эсвэл огт мэдүүлээгүй болвол одоо мэдүүлээ гаргаж үзээгүй гэж үзээд төрийн албанаас халах арга хэмжээ авдаг гэж байна. Хуульд заасан үүргээ биелүүлээгүй буюу мэдүүлгийг хожимдуулж гаргаж өгөөгүй байх ямар нэгэн хүндэтгэн үзэх шалтгаан байгаа эсхийг тодруулж гаргасан зөрчлөөс хамаарат сануулгах, цалингийн хувь бууруулах, ажлаас халах хүртэл сахилгын шийтгэл нотолдог. Мөн тухайн албан тушаалтны хувийн ашиг сонирхлын мэдүүлэг болон хөрөнгө орлогын мэдүүлгийг авилгын эсрэг хууль, ашиг сонирхлын зөрчлийн хууль заасны дагуу наривчлан хянан шалгадаг байна. Цус элбэл судлалын үндэсний төвөөс сар бүр уламжлал болгон зохион байгуулдаг сар бүрийн 3-нд цусаас элбэх өдрийн 82 дахь удаагийн арга хэмжээ өнөөдөр зохион байгуулагдлаа. Таны хандвалсан цус 3 хүний амь насыг аврах боломжтой байдаг. Мөн цус хандвалах нь таныг зүрх судасны өвчин мөн хавдраас тодорхой хувиар хамгаалдаг талаар судалгаа байдаг байна. Хэдий цар тахлын үеийн хүнд цаг үед байгаач цусны хэрэглээ буураагүй гэдгийг аламны хүмүүс мэдээллээ. За бид нар бол ерөнхийдөө одоо эхний 2020 оны 1 сарын байдлаар одоо цуцуглуулалттай дүн шинжилгээ хийсэн байгаа. За үүнийг бол бусад өмнөх одоо 2 онтой харьцуулж үзэхэд энэ маань бол цуцуглуулалт маань бол одоо өссөн үзүүлэлттэй байгаа. Ер нь бол бид нар хэмээн үед бол өдөрт 100-аас 150 донороос цуцуглуулдаг. За одоо өнөөдрийн байдлаар бол бид нар энэ одоо хэмээн хэмжээнд бол цуцуглуулалтыг бол хийгээд одоо хангалттай цусан бүтээгдэхүүнийг бол нөөцтэй байна. Ковидоор өвдсөн бол та за бүрэн эдгэснээс хойш 28 хоногийн дараа бол цусаа өгөх боломжтой. За ковидын одоо вакцин хийлгэсэн бол за тухайн хүнд бол одоо ямар нэгэн хүндрэл одоо хариу урвал өгөөгүй бол 14 хоногийн дараа бол цусаа бэлгэлэх бол бүрэн боломжтой. За өмнөх жилүүдтэй харьцуулах юм бол одоо өмнөх 2 жил бол одоо хөл хориотой байсан. За энэ үед бол өдөрт бол одоо 40-с 50 донор бол цусаа бэлгэлж ирсэн бол за өнөөдрийн байдлаар бол 100-аас 150 гэдэг маань болохоор хангалттай хэмжээнд бол хүмүүс цусаа бэлгэлж байна. За тэгэхээр бол 17-аас 60 насны за 45 кг-аас дээш чинтэй өөрт ямар нэгэн зөвөр байхгүй бол та цусаа бэлгэлэх боломжтой. Тэгэхээр таны нэг удаагийн бэлгэлсэн цус бол 3 хүнд амьдрал одоо бэлгэлдэг. Тэнс та бүхэн ирж бол цусаа бэлгэлээрэй гэж урьж байна. Таны өвн бодлоо Ч томглог донор зохион байгуулалтын засгийн эрхлэгч. Яг сэтгэлийн 1000 донор гэж зөвлөх өнөөдрийг хичнээн хүн. Би сүүлийн 6-7 жилийн хугацаанд өгч байгаа. Тий. Тэгээ одоо ч өгөлтөөр одоо 50 гаруй өгчөөд байна чинь. За ямар ч гэсэн донор болсон сошиал байна штэ. Ямар ч эрүүл байгаа. 40 гаруй удаа л өгч байгаа та. Сүүлийн 7 жилийн хугацаанд өгч байна. Тэгээ хүнд цусаа бэлгэлж, амьдрал бэлгэлж гин гэдэг утгаараа бол бас тэгээ сэтгэл зүйн хувьд бол сайн одоо үйл хийж гин гэдэг утгаараа сайхан байгаа. Нэг удаа хандвалах цусны дундаж хэмжээ нь 350 мг-аас 450 мг байдаг. Хэрв та ямар нэгэн өвчин зовооргүй мөн 17-оос 60 насны 45 кг-аас дээш чинтэй бол цусаа хандвалах бүрэн боломжтой юм. Мөн эрэгтэйчүүд 2 сард 1 удаа, эмэгтэйчүүд 3 сард 1 удаа цусаа хандвалах боломжтой байдаг байна. – 2022 оны 1-р сарын 31 өдрийн байдлаар 540 иргэн 43.6 тэрбум төгрөгийн орон сууцны ипотекийн зээлийн санхүүжилтийг олгосон байна. Ипотекийн зээлийг 2017 онд 6026, 2018 онд 3909, 2019 онд 4815, 2020 онд 5594, 2021 онд хамгийн их буюу 13292 иргэн
тус авчээ. Улсын их хурлаас 2021 оны 12 дугаар сард цар тахлын хуулийг дахин хагас жил сонгосон тул ипотекийн зээлийн эргэн төлөлтийг 2022 оны 6 дугаар сарын 30-ны өдрийг дуустал хүү хуримтлуулж тооцохгүй нөхцлөөр хойшлуулж эхэлсэн юм а. Өнгөрсөн сард ээлжид бус чуулганаар цар тахлын хуулийг дахин хэлэлцэж 2022 оныг дуустал сонгосон ч ипотекийн зээлийн эргэн төлөлтийг мөн он дуустал сунгаж болох хэсэг шийдвэр Төв банкнаас гаргаагүй байна. Канада улсын байгууллагаас Актемч Пүрэв сүрэнгэ 2021 оны дэлхийн шилдэг эрдэмтнээр шалгаруулж гэрчлэгийг нь гардуулсан байна. Тус олон улсын байгууллагаас Актемч Пүрэв сүрэнгийн бүтээлүүд гадаадын нэр хүндтэй сэтгүүлүүдэд хэвлэгдэж дэлхийн эрдэмтдийн хүртэл болж олон удаа ижлэл хийгдсэн зэргийг үндэслэн 2021 оны дэлхийн шилдэг эрдэмтнээр шалгаруулж 2022 оны 1-р сарын 27-ны өдөр гэрчлэгийг нь гардуулжээ. Чингэлээ 4.9 ороотой 160 орчим мянган хүн амтай. Иргэдэд үзүүлэх төрийн үйлчлэгийг хүртээмжтэй хороодын ачааллыг тэнцвэржүүлэх үүднээс 5 хороог хувааж зохион байгуулалт хийсэн байна. Ингэснээр Чингэлтэй дүүрэг 24 хороотой болж байгаа юм а. Улаанбаатар хотод орон сууц гудамжны 171 хороо бий. Хот жил бүрөө 35 мянган хүнээр нэмэгдэж дүүрэг хороодын хүн амын ачааллыг тэнцвэржүүлэх байдал үүссэн учраас засаг захиргааны анхан шатны нэгж хороодыг хуваах шаардлагатай болжээ. Тиймээс нийт 33 хороог хувааж шинээр 29 хороо байгуулснаар нийслэл 200 хороотой болох талаар өнгөрсөн 11-р сард хотын удирдлагууд онцолж байсан юм а. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Одоо та бүхэнд хэлийн чандад үргэлжлсэн мэдээллийг хүрэхээр студид орчуулагч Таймч Баярат ажиллаж байна. За үзэгчдээ орой минь төргий. За өчигдөр Америкийн нэгдсэн улсын талаас бүгд найрамд хятад улсад хандаж за худалдааны хоёр талын худалдааны асуудлаар тодорхой арга хэмжээ авахыг бол шаардсан мэдгдлийг бол гаргасан байна. Тэгэхээр хоёр улсын хооронд үүссэн худалдааны дайныг зогсоохын тулд Дональд Трампын засаг захиргааны үед хоёр улсын хооронд худалдааны шинэ гэрээ хэлцээ байгуулсан. За энэхүү гэрээ хэлцээний дагуу 2020 болоод 21 онууд бүгд найрамд хятад улсын талаас Америкийн нэгдсэн улсаас за 200 тэрбум $, бараа үйлчлэгээ худалдан авах бол тохиролцоо хүрээд байсан юм. За энэхүү тохиролцоогоо бол биелүүлэхгүй байгаа талаар Америкийн талаас мэдээлсэн байна. Тэгэхээр ердөө бүгд найрамд хятад улсын талаас энэхүү тохиролцооны дагуу нэмэлт бараа үйлчлэгээ худалдан авах энэ шинэ гэрээ хэлцээний дагуу бол ердөө 60% худалдан авалт хийсэн гэдгийг бол онцлсан байна. За сүүлийн саруудад бүгд найрамд хятад улсын талаас энэхүү тохиролцоогоо биелүүлэх талаар ямар нэгэн арга хэмжээ алхам хийхгүй байгаа учраас Америкийн нэгдсэн улсын талаас арга ухаан энэхүү мэдгдлийг гаргаж байна гэдгийг бол онцлсан юм. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүн ялангуяа газар тариалангийн бараа бүтээгдэхүүн за эрчим хүч болоод бусад үйлчилгээний бүгд найрамд хятад улсын талд нийлүүлэх хэмжээг бол нэмэгдүүлэх талаар бол энэхүү шинэ гэрээ хэлцээнд бол талууд бол тохиролцоонд хүрч байсан юм а. За Украины асуудлаар Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин, Францын ерөнхийлөгч Эммануэль Макронтой өчигдөр Москвад бол уулзалт хийсэн байна. За харин энэ асуудлаар Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Жозеф Байден, Германы канцлер Шлосстой мөн Вашингтонд бол хэрлэлийн уулзалт хийжээ. Тэгэхээр Францын ерөнхийлөгч энэ Украины асуудлыг яриа хэлцээ улс төр дипломатын аргаар шийдэх нь бол хамгийн оновчтой арга гэдэг байр сууриас бол Оросын холбооны улстай яриа хэлцээ хийхийг бол ирмэлзэж байгаа юм. Тэгэхээр өчигдөр болсон уулзалтын дараа Францын ерөнхийлөгчийн хийсэн мэдглийн дагуу бол НАТОгийн зүгээс Оросын холбооны улстай энэ Украины асуудал болоо Зөв Европын үүссэн хямралыг шийдэхин тулд Оростой яриа хэлцээ хийхгүйгээр бол энэ асуудал бол урагштай шийдэлд хүрэхгүй гэдэг байр сууриа илэрхийлсэн. Түүнээс гадна Украины асуудлыг шийдэхин тулд Нормандын дөрвлийн уулзалтыг Францын талаас цаашдаа идэх чармайлт гарган энэ асуудлыг бол үргэлжлүүлнэ. Энэ асуудлыг нэгсэндээ Украинд үүссэн нөхцөл байдлыг бол аль болох ойрын хугацаанд оновчтой арга замаар бол шийдэхин тулд бол талууд ялангуяа Оросын холбооны улсын ерөнхийлөгч Францын төрийн тэргүүний хооронд бол улс төр дипломатын аргаар яриа хэлцээг шийдэх нь бол хамгийн оновчтой үр дүнтэй арга гэдгийг бол хоёр талын ерөнхийлөгч нар бол санал нэгдсэн гэдгийг бол онцлсан байна. За уулзлын үеэр Оросын холбооны улсын ерөнхийлөгч төрийн тэргүүн Владимир Путин хэлэхдээ за Украины талаас Украины зүүн бүс нутагт оршдог. За Орос элтнүүд дамгаалсан энэ бүс нутгийн энэ хямрал Донбассын хямралыг шийдэхэд бол Украины талаас шаардлагатай боломжит бүх арга хэмжээг бол авахгүй байна гэдэг зүйлийг бол онцлсан байна. За харин Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүн болоод Францын Германы канцлерийн уулзалтын үеэр уулзлын дараа талууд бол хамтарсан мэдгэл гаргасан байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын талаас бол
Украин руу Оросын холбооны улсын талаас хизээч одоо довтлоход бэлэн байгаа. Тэгэхээр Оросын зүгээс Украин руу хизээч халдан төрөмгийлэхгүй гэдгийг бол удаадараа хэлж байгаа. За гэвч бол Америкийн талаас энэ зүйлийг бол нисаалт хийж байгаа. За ямар нэгэн тал одоо эсрэг тал руугаа довтлохын тулд хизээч одоо урьдчилан мэдгжид довтолдгүй. За тийм учраас бол Оросын холбооны улсд бол итгэхгүй байгаа. За түүнээс гадна 14 онд бол Кремийг бол Оросын холбооны улсаас бол Украинаас бол авсан. За түүнээс гадна энэ Донбассын хямралыг бол Оросын холбооны улс эхлүүлсэн гэдэг дээр бол Америкийн нэгдсэн улс одоо ийм байр суурь илэрхийлж байгаа. За ийм учраас бол Оросын холбооны улс бол итгэхгүй байна гэдэг зүйлийг ийм мессежийг бол дэлхийд дахинд бол тарааж байгаа юм. Тэгэхээр энэ хамтарсан мэдгдлийн дагуу хэрвээ одоо Оросын холбооны улс Украин руу халдан төрөмгийлвэл эдийн засгийн томоохон арга хэмжээ авна. Түүнээс гадна энэ умардын урсгал 2 одоо энэ томоохон төслийг мега төслийг бол зогсооно гэдгийг бол хоёр талын төлөөлөл бол мэдэгдсэн байна. Тэгэхээр умардын урсгал 2 одоо энэ төслийг томоохон бүтээн байгуулалтын ажил бол олон жил явагдсны үр дүнд бол за өнгөрсөн жил Оросын холбооны улсын талаас бол Германд одоо байгалийн хий нийлүүлэхэд бэлэн болоодсэн. За гэвч бол Германы талаас бол Украиний асуудалтай холбоотой Оросын холбооны улсад бол нэгсэндээ энэ умардын урсгал 2 хин хоолойн төсөл дээр л зөвшөөрөл олохгүй байгаамаа. За цаг уурын өөрчлөлтийн асуудлаар за олон улсын судалгааны New Climate Institute гэх одоо байгууллагаас за дэлхийн томоохон одоо корпорациуд цаг уурын өөрчлөлтийн асуудлаар амлалтаа хэрхэн биелүүлж байгаа талаарх судалгааг бол гаргасан байна. Тэр өчигдөр хийсэн энэхүү байгууллагын тайланд дурдсанаар бол дэлхийн одоо нэр хүнд бүхий одоо томоохон 25 корпорацийн дунд энэхүү судалгааг явуулсан. За гэвч бол эдгээр байгууллагууд амлалтаа одоо хараахан амжилттай биелүүлж чадахгүй байна гэж хөрсөн. За цаг уурын өөрчлөлтийн талаарх олон улсын одоо эрдэм шинжилгээний баг хурал за олон улсад эдгээр байгууллагууд бол томоохон амлалт өгсөн. За энэхүү амлалт тодорхой хугацааны дараа биелэхэд энэ байгууллагуудын зүгээс одоо энэ цаг уурын өөрчлөлтөөр авч байгаа арга хэмжээ бол хангалтгүй байна гэсэн зүйлийг бол мэдээлсэн байна. За энэхүү 25 томоохон корпорацийн дунд одоо Amazon, Google зэрэг одоо томоохон корпорациуд бол багтсан. Эдгээр корпорациудын төлөөллүүд энэхүү өчигдрийн тайландтай холбоотой мэдээлэл хийсэн. За энэхүү тайланд судалгаанд одоо авч үзсэн арга хэрэглэгдэхүүн нь бол энэ талаар бол одоо санал нийлэхгүй байгааг бол компани зүгээс бол дурдсан байна. За цаг уурын өөрчлөлтийн асуудлаар одоо энэхүү одоо томоохон нэр хүндтэй корпорациуд арга хэмжээ алхмаа стратегийн дагуу авч байгаа. За гэвч бол одоо энэ судалгааны тайланд дурдсан энэхүү арга техник бол одоо шаардлага хангаагүй гэдэг зүйлийг бол эдгээр байгууллагын төлөөс мэдээлжээ. За өчигдөр Бээжингийн Олимпийн за эмэгтэйчүүдийн уран гулгалтын за багийн тэмцээн бол болж өндөрлөө. За энэхүү тэмцээнд Оросын холбооны улсын Олимпийн хорооны багийн бол алтан медалийн болж хангасан байна. За энэхүү багт энэ одоо гол гишүүн болох 15 настай Камила гэгч одоо уран гулгагч бол маш өндөр одоо техник үзүүлж за өндөр шүүгчдээс бол үнэлгээ авсан. За энэ нь бол энэхүү багийн алтан медалийн болцол хангахад ихээхэн нөлөө үзүүлсэн гэдгийг бол Оросын холбооны улсын одоо дасгалжуулагч бол онцлсан байна. Түүнээс гадна энэхүү одоо 15 настай уран гулгагч бол маш өндөр одоо техник өндөр түвшинд бол үзүүлсэн. За өмнө нь одоо хийжсэн техникүүдээс бол одоо өндөр түвшинх байсан гэдгийг бол одоо шүүгчнэр одоо онцлсон гэдгийг онцлсан байна. За мөнгөн медалийн болцлыг Америкийн нэгдсэн улсын баг тамирчид, хүрэл медалийн болцлыг одоо Японы баг тамирчид хүртжээ. За Бээжингийн Олимпийн наадмын одоо өнөөдрийн байдлаар за багийн дүнгээр бол амжилтаараа бүгд найрамдах хятадаар тус Швед, Оросын холбооны улсын Олимпийн хорооны баг тамирчид эхний одоо 3 байрыг эзэлж байна. За Ираны цөмийн хөтөлбөрийн асуудлаарх яриа хэлцээний одоо эцсийн одоо шатны яриа хэлцээнд бол хүрсэн байна. За өнөөдөр Австрийн Вен хотноо талууд бол яриа хэлцээний одоо эцсийн шатны хэлцээг бол эхлүүлж байгаа талаар бол олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүд онцолж байна. За Reuters-ийн мэдээлснээр бол Ираны одоо цөмийн хөтөлбөрийн асуудлаарх энэ яриа хэлцээн дээр бол Ираны талаас бол Америкийн нэгдсэн улсын энэ талаас Иран тавьсан хоргийг бол бүгдийг бол цуцлахыг бол шаардж байгаа. За харин Европын холбооны төлөөлөл за Герман, Франц болоод Европын холбооны талаас Ираны одоо энэ тавьж байгаа шаардлага дээр Ираны талаас тавьсан шаардлага жоохон сулруулах шаардлагатай гэдэг зүйлийг бол баримталж байгаа. За яагаад тэгэхээр яриа хэлэлцээ явж байгаа учраас бол талууд бол нэгэсэндээ ашигтай аль талын одоо ашигтай байр сууриас бол яриа хэлэлцээ бол үр дүнд хүрдэг. За ийм учраас бол Ираны тавьж байгаа энэ шаардлага дээр бол харж үзэх шаардлагатай гэдэг зүйлийг тавьж байгаа юм.
За Америкийн нэгдсэн улсын зүгээс Америкийн нэгдсэн улсын Ираны асуудлыг тусгай элчин одоо олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр өгч байгаа мэдээллийн дагуу бол за Америкийн нэгдсэн улсаас за Ираны тавьсан одоо шаардлага энэ хоригийн ихэнхийг бол цуцлахад бол бэлэн байгаа. За харин бол бүгдийн цуцлахад бэлэн бишээ гэдэг зүйлийг бол мэдээлсэн. За харин Ираны талаас энэхүү хоригийг одоо сулруулах асуудлаар бол Иранд одоо эдийн засгийн одоо бодит үр өгөөж өгөх ийм одоо хоригийг цуцлах шаардлагатай. За нэр төдий одоо хориг цуцлах бол хүлээн зөвшөөрөхгүй. За ингэснээр бол яриа хэлцэл бодит үр дүнд хүрэхгүй гэж онцолж байгаа юм. За өнгөрөгч баасан гарагт Америкийн нэгдсэн улсын талаас за Оросын холбооны улс бүгд найрамдах хятад улс болоод Европын холбооны за зарим компаниудын эсрэг за Ираны энэ сүм хөтөлбөртэй холбоотой тавьсан хоригоо бол суллсан, за цуцлсан. За ингэсэн нь бол одоо энэ яриа хэлцээг бол бодит үр дүнд хүрэх нэг одоо алхам болж байна гэдгийг бол олон улсын шинжээчид бол онцолж байгаа юм. За ингэснээр бол эдгээр компаниуд Ирантай бол энхийн замаар энэ цөмийн хөтөлбөрийг хөгжүүлэх асуудал дээр бол одоо хамтран ажиллах боломж олцоо бүрдэж байгаамаа. Тэгэхээр энэ яриа хэлцээний төгсгөлийн шат бол за өмнөх одоо энэ өнгөрөх саруудад үргэлжилсэн яриа хэлцээг бол бодит үр дүнд хүргэх за талуудын хувьд бол одоо ашигтай хамтын ажиллагаа одоо энэ Ираны цөмийн хөтөлбөрийн асуудлаарх бол чухал одоо үе шатанда хүрээд байгаа юм. Тэгэхээр Ираны зүгээс бол Америкийн нэгдсэн улсын талаас одоо энэхүү гэрийн хоригоос бол Дональд Трампын засаглалын үед бол гарсан. За энэ зүйлийг бол цаашдаа бол ахин гаргахгүй байх одоо ийм амлалт өгөх талаар мөн одоо хүсэлтэнтэй бол энэхүү шаардлагатай оруулаад байгаа юм. Тэгэхээр энэ яриа хэлцээ цаашдаа одоо энэ ирэх одоо өдрүүдэд бол хэр үр дүнтэй байх нь бол гэдэг талаар бол олон улсын ажил шинжээч бол ихээхэн анхаарал хандуулж байна. За ингээд үзэгч та бүхэндээ гадаад мэдээ сонирхох үс явдал баярлалаа.
TV7 телевизийн мэдээллийн хөтөлбөр бүгд өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан баярлалаа. Баяр та үзэгчдээ.